Сайн байцгаана уу? Өнөөдөр хэдүүлээ сургуулийн орчинд цэвэр усны хүртээмж болон ариун цэврийн стандартын хангасан байдлын талаар хүүхдүүдийн санаа бодлыг асуухаар өнөөдрийн бичлэг эхлүүлье. Асуулт нь юу вэ? Хаяа. Ер нь багсаар хэд удаа болдог вэ? 7 нэгт 3 удаа. Аха. За, баярлаа. Та. Хэд удаа? 1500. Яа, энэ усны чанаа хинээ болоо мó. Хүн давтаа гинэ. За, баярлаа. За, 7 хоногт өдөрт 3 удаа. жоохон санаа байдаг уу? Зүг. Тэ яг нөгөө байнга ус тасардгүй ингээ байнга устай байдаг болохоор нэг талаараа даваа. Сайн байна уу? За, та. Өдөртөө нэг 4-5 удаа юм одоо. 4-5 удаа. Ер нь Гоёж ус муугаж. ер нь дунд зэрэг юм байна тий. За, та сургуулийн ариун цэврийн одоо тэр байгууламж ариун стандартыг хангах Хаяа нойлон цас юм байна. байдаггүй юу? Юуг анхаарах хэрэгтэй болж байна энэ бодлоор? Ахаа нэг тийм заваа ингээ энэ гэсэн байдаг шүү дээ. Тэнгүүд ингээ амар хүмүүсийг харах марах байлгснээ ингэж жоох таажин харах гэдэг болохоор. Одоо нөгөө хүний хувийн орон зай бас ингээд одоо хэлсэн байх хэрэгтэй шүү дээ. Тэгээ өдөртөө нэг л ашигладаг. Нэг ашигладаг. Ер нь Зүгээр нэгээс 2 удаа юм. Нэг бэтэг ер нь байдаг. байнга ашигладаг уу? Ер нь Усны жоох эвгүй юм хатлагад. Ариун цэвэр бол яг гайгүй. айгүй юу? Тэгээ хаяа яг нөө нойлын цаас байдвал. Байнга ашигладаг уу? Ер нь муу юу? Санаа. Маа 4 дахрын нойл номер 2 дахрын нойл номер 3 3 дахрын нойл арай гайгүй. Зүг. Юуг ер нь хэний удаар хараад ингээд цасаасаа бодож байна. Мөртүүлчихсэн. Өмсдүүлчих үү? Жоо хөлт баагаад. Амар ч. Яхаа санаа. Жоохос нөө ер нь Орон зай хамгаалж байгаа хэцүү. хэцүү юу? Ойлын хаалгыг жоохон том. Зүг. Дээрээс хүмүүс хараад байдаг ба. Шилцаваа. Муухай юу? Үгүй нөө ялан атдаг. Сайн байна уу? Усна идэгдэг үү? Тэгдэг. Манай сургуулийн ус эрүүлэн байдаг. Манай сургуулийн сургалтчдын үзэл бодол ийм байлаа. Харин танаа сургууль ямар вэ? Та сургуулийнхаа ус төлөвлөсөн идэгдэг үү? Аль эсвэл танаа сургуулийн ариун цэврийн байгууламж стандартыг хангасан байж чаддаг уу? Баярлалаа. Дэлхийн нийтээрээ 4 ерөнхий босын сургууль тутмын нэг сургууль нь цэвэр усны хангамжуу байдаг. Үүнээс болж 546 сая гаруй хүүхэд эрүүл аюулгүй орчин өсөлтөөр ихээр хязгаарлалдаг. Манай Монгол ус ч гэсэн цэвэр усны хомсдол орох боломжтой өндөр орнуудын нэг тул цэвэр усыг хайлан хамгаалах нь бидний үүрэг юм. Усгүйгээр амьдрал үгүй. Анхаарал хандуулсан явдал баярлалаа. Баяртай.